Sigma, Sigma boy, Sigma boy, Sigma boy. Sigma, Sigma boy, Sigma boy, Sigma boy. Ичлээ лайк та subscribe да. Мөрийн шивэд ван ваныг өшөөхүү асах амьд үлдээх үү. Яг чамайг энэ удаа амьд үлдээ. Аяа гэж дээ даа чамайг шид асах шид. Үгүй үгүй чи би чамайг асах шид. Асах гэдэг ямар ч асах. Игдэж хүүгээ дээдлээд байгаа юм биш манай багийнхныг би чамайг өшөөгөө өстэй. Өшөөсөн чи өөдөө чи самар дээр намайг ажаа өстэй. Анаас чи нэг хутаг шагаад ингэж асчих шид би чамайг. Скин гоётой чи эргүүтэй дайраад асах шид би чамайг асах уу яах вэ амьд үлдээгүйгээ бодоод байгаа байхгүй. Манай Сэлина чамайг эргүүтсэн болохоор асаа шидсэн. Скин гоётой зүхтэлт сайтай сайн мэн сайн мэн. Ингээд байвал эргүүтэхгүй л би чамайг асахгүй шүү дээ. Өшөөж болсон заяа өөрөө чинь эргүүтэхгүй л өшөө ингээд болоо. Цусыг чи багсаж байгаа зүхтаахыг чинь хүлээн. Эргүүтэд ингээд скиллээ хийгээд байвал ингээд асчих шүү дээ чамайг хийе. Ойлгож чинь өшөөд авахгүй чи. Батаг банкта балбалцсан гэж бодсон чи намайг хөдчихгүй нэ юм хийчихгүй нэ. Намайг ийм жаахан тустай үлдээж байгаа юм уу? Намайг амьд үлдсэн гэж бодож байгаа лайк амьд үлдээгүй гэж бодож байгаа subscribe дараарай. Бичлэгийн төгсгөл үзээрэй та. Амьд үлдээх үү асаа ичих үү? За надад ихийг хитгэлээ чи шалгая. Хөдлөө дөнгөжөө явж асаа ичихлээ. Өө амьд үлдчихсэн ямар юм даа ихтэй би чамайг асаа үлдээ чи өшөөлгөө. Ийдээ чи цэгийн маягаар бэлэг авдаг уу? Амьд үлдээж чахад баярлалаа жаахгүй баруун сулгаагүй зүхтаач юм а чи ингэж үхэн шүү дээ. Өшөөл ба үхэл аль нь өөрөө чи царай мод болохоор алаад байгаа юм биш шүү дээ. Өвсчөө өнгөцөө гүгээд байгаа чинь өөрөө чинь алмаа харагдаад байгаа байхгүй ойлгож байна чи өшөөлөхгүй. Даммари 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 бэ бум бам тум пам тум пишан тум ма туни талаас. За энэ удаа би чамайг өшөөж юм үү? Өө багийг нь гайцсан багтад байна дайснаа. Сайхан даалга савдаа нэг удаа зодчих хэрэгтэй гэж би чамайг энэ удаа амьд үлдээж шүү. Амьд үлдээж энэ хангалттай дайраад хөвчтэй юм. Өөрөө чинь өшөөгөөд байгаа л өөдөөс дайраад хамаг юма цацаас сарвганаас илүү дутуу хөдөлгөөн хийгээд ингээд яг алсан штэ би чамайг алчих шүү. Би амьд дээр алах бол мэдээ би чамайг өшөөгөөд байгаа шүү өөрөө чинь мэдээ. Гөсөөс зөлтэй байгаа юм. Гоцтой чи хамаг юма хийгээд алсан задсан яа тийшээс чи би чамайг өшөөгөөд байгаа шүү. Гэтэ аалаа чамайг өшөөхгүй штэ. Үүдэн гадна шархаад өнгөжөрөө шатхахуутаад үүдэн дээр хоёр Юусгүй чи даа зөөр юм алсан штэ. Чамайг алсан. Та өшөөг амьд үлдээх ах надад мэдэн шүү чи. Харуунда даа дээр би чамайг ингэж алчих штэ. Тэнийг маашаа яг та. Үн да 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 өөх гээд өвсний банд өөрөө гүгээд ирдэг штэ. Чамайг алхаад easy. Штэ би чамайг амьд үлдэн заяа. Надад итгэх итгэлгүй бай штэ. Чи ингүүл үхэ штэ чи. Батаг бэнтэй балбаж байгаад өшөө штэ. Өшөө гэсэн чи өөдөөс өрөлцөө дайраад өмчийг хучаа санаатай юм уу чи чи одоо өсмөстэй хийгээд яагаад уулдаас нь жид гэдэг юм уу алсан штэ гэж. Эрэгтэй эргүү бэндийг ингэж халаад энэ муу амьтныг өшөөгүй яах вэ ийх үү гэж хараад зогсчиход өөрөө өөрийнхөө цус мусыг бараг нөхөө шийдмэл авсан. Юу вэ? Намайг тоохгүй бүр намайг тоохгүй болохоор чи над дэлхийг хажин штэ. Адилхан кафе юм байна гэдээ ах нь алахгүй өшөө мэдээ амьт дээр алга бол эмжи чамайг энэ удаа өшөөдөш эргүүтэй аа манай өшөөд зайчихар яадаг. Хаавал чи надад талсан зовоохоо мэдгүй яах вэ тавиасан минь. Намт дээр алга болсон. Энэ удаа өшөөгөөд байгаа шүү. Эмжи чамайг хайрлаад байгаа шүү. Явцсан байгаа даа. Суюу сүүн цагаан сэтгэлдээ эмжигээ сүлхий сайхан зүгтэж байна. Би чамайг авна шүү. Чам гидэн шүү. Өөрөө чинь өшөөгөөд байгаа шүү. Өрүүлцээ дайхгүй яагаад дайх юм бол тэгэл данаг толгойг чинь бүнд гэж өгдөө шүү дээ. Зөв зөв зүгтээ зүгтаада зүгтаада дайж болохгүй. Гол нь хүндүү дайж болохгүй. Тэгэх юм бол чи өшөөд авахгүй шүү дээ. Дайж болохгүй зүгтээ. Азгүй бол хач юм а чи нэр. Асуултыг хариулт болсон амар батантай ан ман үзэлцээр аминдаа би алын ядчихсан нам болон шахаад өөрийг нь өлттэй өмнөөс нь шууд искийг хийгээд өшөөд ба үхэл явсан өөрөө намайг цогсон тэгээ нас юм аа. Ийм л амар эмж шүү дээ. Өшөөд ба үхэл ахиж хийх юм уу яах юм бэ?